Одоо манай Их Тойрогийн хэсэг дээр бол 20-оос 25% гүйцэтгэлтэй болдоо болчихсон явж байна. За, энэ дээр нэг хүндрэл гарсан. Энэ Маргад центрийн өргөдлөх Easy Parking Улаанбаатар хотын хөгжлийн корпорацитай байгуулсан, нийслэлтэй байгуулсан 8 байршлын нэг өнөөдөр хавтангаа тавиад явах байсан боловч одоо тухайн Easy Park-ийн одоо инженер залуу манай одоо ажлыг зогсоох шаардлагатай, манайх нийслэлтэй одоо гэрээтэй гээд зогсоочихсон явж байгаа. А энэ ажлыг одоо өнөөдөр яасан байсан бол одоо бас нэг 100 орчим метр квадратыг одоо цохиод гаргачих байлаа. Энэ асуудлыг өнөөдөртөө шийдээд өгчих юм бол маргааш манайх энэ орчмын одоо нэг 400 орчим метр квадрат талбайг бол маргааш өдөрт нь бол гаргахад бэлэн бол. Баатар Мухтараа одоо ингээд шууд өнөөдөр хийгээ заяа. Одоо угаасаа Улаанбаатар хот чинь явган хүний зам хүртээмж нэг номерт. Тэгэхээр явган хүний замаа тэргүүндээ тавиад байна. А парк хийж байгаа компани төлөвлөлтийг хараад зогсоол хийж байгаа компанийг бууруулад тодорхой хэмжээнд бууруулад явчих. Тэгэхээр та өнөөдрөөс хүлээсэн гэрээний үүргийнхээ дагуу шууд хийгээ.